За багада нэг бизхтай охин байвт. Оо нам эцэгтэйгээс нийлүүтэйгээр байж шараж би их шурд амтдаг юм байл. Оо за шордоогоо. Шурдоогоо унждаг. Ингэдэм намайг ярьслах хийхлаа хүмүүсээс чаатчнэ. За. Манайхнаа энэ нарийн болно. Тэгж гэлдгөө боллгоо байна. Би чамд очиж курс үзүүлнэ. За. Гэж бас курс чат хийж үзчихэд юм л ш. Оо бааса. Тэгдэшээ. Олонтой шүү. Гэдгийг О гिचглээ. О гэдгийг А гिचглээ. Дуучин охин чин дондойраад дуулмаараа вечмэ. Манар энэ удаа давс сумын уугуул мөнгө соёл дуучинтай күнддэгж курсдэгж харгалцсан байна вэ. За сайхан өвлж гэнт. Сайхан. Нийлдээ сайхан өвлж гэнт. Сайхан өвлж гинэ. Адад ингэж. Адад. Удаа миний төгс навч байна. Удаа адад ингэж ярахаар арай гоё санагдана. Арай гоё. Яг нөгөө нутгаан нөгөө нэг өстө жинхэнэ нөгөө ах ихчдэг, аав ээждэг нь уулзсан гэвтэй гэдэг шиг юм болж байдаг шүү. Ададын гэдэг их гоё юм. Манай ихч нар яадаг гэж ихээ сайхан нааштай болоод ирэхээр би ч нүд дээр 3 ихчдэг юм биш. Тэгэхээр л адаадан гэдэг байсан. Дээр удаа хэлэхтэр адаадан гэхээр нэрийг хэлдэг лөө марч өгсөн сууд. За ойрд сонин сайхан нэгтэй аяндаа тоглолтоо хийдгсэн бүтэн манарж явна туу. Шөлөөг наач нэг сэвсэлтгөө өрөө насхангаа өдөрсөөгөө жинхэнэ хаалгч мэтэн үг гэдэг шиг л болж шиш наач ном. Аюултай их ажилтай байна. Ажлыг хамтж гэнэ. Акад их хамжиж байна. Ямар ч байсан тэгэл нэг одоо өчигдөр болж нэг дүүнөх хоолонд ордог гэдэг. Нөгөө удаквас юу яд шүү. Нөгөө аялгарын күндэгээд дэжгэлтэйгээд юмдаа подкастт нөрнөгээ уучгсан хүн чинь өчигдөр очиад бэлж яах юм аа. Бэлжсэн чинь дуулдаг гэсэн чинь аялгаар нь дуулаад тэр студийн хүмүүсийг бүгдийг бүтэн инээ айлгаад бүтэн удак хүмүүс чинь яаж дуулаад айлчээ гэдэг. Бэлтгэлэн хийж. Бэлтгэлэг хийж явах айдлан дээр. Тэгээ энэ нутгаан яриа гэдэг чинь одоо бас их аюултай мартагдах шахаж базар байна. Одоо ер нь биднээс одоо мартахгүй энийг одоо ингэж өвлөж авч үлдэхгүй болж бохшгүй. Ингэж яасан юм. Таал бичээс нөгөө жагаах байнас. Над хэлжсэн юм. Манайхан энэ аялгаараа күнч болж байна. Гэмгөө хүрсэж байна. За. Гэхдээ аялган байгаад байдаг үг нь алга. Харин академид гоё өгнөд байсан байл шүү дээ. Үнэн санаж. Тийм байлаа. Тэгэхээр одоо ямар ч байсан гоё юм. Тэгд би ингэдэм одоо ингээл аялгана энэ байх юм л тэгэл. Аялан тарж явж байгаа л өдөрт боддtiin. За. Ингэж хэлдэг шүү гэж бодчихэл. Одоогийн тэмдэглэж явах юм. Утсаан гаргаж ирэл. Одоогийн биччих юм. Сэргээ жижим гэмгөө гэж бодчихлээ. За өнөөдөр хуйлаа нэг гоё газар орж ирвш. Хунам акад санаж. Арай гоё санагдана. Газар байна. Одоо багнаас санаанд ороод наач нам би мэдээ би аян их сайн мэднэ. Та бол ч бүр сайн мэддэг. Мэдэн штэ. Өстө жинхэнэ утгаар нь мэдэж базар байна. Одоо энэ болж юм гэлээ. Кепсмсэг болж юм гэлээ. Кэгийг хараа тоолж моолж байгаа л үндэс майд ш. Тэгэхгүй энэ одоо энэ бугсогоо одоо энэ болж манад байснаар авч болт. Одоо бараг ер нь манай ээж аваа хоёрын зургийн ардууд байдуулах. Одоо энэ харагч энэ болж манай энэ ах зэгчэнд байсан энэ самаур гэдэг байсан дээр үед одоо энэ урсууд энд нэг чай гэж ярьдаг одоо би бас тэрийг бас мэдээд байна. Одоо эн чинь жинхэнэ нэг бааху цай гэж уудаг байсан биш. Сампан энэ байх болно. Сампан бол байш. Тэр одоо тэр сэвэр гэдэг байсан дээр үед хараа тэр сэвэр байна. Тэр цогны юм юу байна. Тэр ногоон сэвэр жинхэнэ байсан. Манай аав арих сэвэр сонсдог юм байсан болж. Оройд тэгээд ааванд ураагаад би орой болохтар нөгөө бэлгэрийн цаг сонсдог. Тийм шүү. Тэр үлгэрийн цагаар нам дандаа гоё үлгэр ярьдаг. Тийм цаг үед амьдарч байна. Аяндаа өөр сонсдог юм байх ш. Өөр сонсдог юм байх ш. Тэгээд энэ би баг насндаа болохоор ийм байсан юм байлаа. Арих ном уншдаг хөхтэйсэн байлаа. Тэгээд аавч хоёр одоо нөгөө хичээлээ нэг юм тар мөргөлгээд баг би ер нь ерөнхий боловсролын хичээлээс илүүтэйгээр уран зохиолын ном уншдаг гэсэн. Тэгэхээр уран зохиолын ном үзээс уран хөндөд орчихсон, ээжээс нь өвчихсөн, лаасаач гэсэн уншчихад гэсэн. Тэгээд 40-од оны жавар мор гэсэн ийм том романуудыг би 3 хоногийн дотор уншаад дуусчихсан. Оо зэ. Тийм хөхтэйсэн биш. Өстө янцтай. Тэр цаг үе өстө намар зарим нь өхрийн намарт орж уншдаг. Аав ээж хоёр ажил хийхээр зүхтагаад нөгөө номон тэрвэрч аваад өхрийн намарт ороод би байхгүй гэдэг. Ямар тэр үед ямар үтс шүрмсэн гэж ямар байх юм биш. Тэгээд өстө жинхэнэ тавтан арахгүй намайг хайгаад болохгүй шүү дээ.
Тэгэхээр өхрийн лабораториос сууж байхад ном уншдаг байл. Тийм их ном дуртай хүүхдтэй байсан би. Тэ. Та намайг иттэй хүн байжгүй. Гүй тэгээд одоо та яаж яваад дуучин болж идэвч. За одоо тэр чинь макад шүү. Одоо нөгөө төв халахаар акад их үзэгчтэй ярьдаг ус нь одоо жинхэнэ нутгаан аялгаар ярихаар макад сэнэр байдуулахгүй. Тэгэхээр би яадаг байсан юм. Баг багтаа номонд жинхнээсээ нөгөө айл хушаа хийсээд бичгээ нохно. Одоо нэг томоо наваг хэлдэг байсан чинь энэ манай соёлагийн нүд нөм арай том юм а гэд яадаг чи 50 мөнгө шиг нэттэй. Кэптэй 50 мөнгө кэптэй нүдтэй гэдэг байсан. Тэгээ яадаг гэхээр нөгөө ингээд дуулдаг заяа айл дороо дуулдаг. Дуулаад чихэр хормоолоод авдаг. Тэгээд миний тэр хормоолж ирсэн чихрийг одоо манай хойж бид цогтдог байсан шүү. Их сайхан цогоод тэр үед чинь чихэр ховор. Тэгэхэд би дуулаад амтан хүмнэ их жаргалсан хөргүүлгээд өхөрцөн хөргүүлээд тэгээд одоо чихрэх цуглуулж ирдэг охин байсан байш. Тэ. Тэгэхээр одоо акад сайхан байш. Миний одоо баг насыг би одоо ярихдаа тэрийг арай их ярих дуртай. Миний ганц одоо сэтгэлд минь гиган үлдсэн дурсамж тэр биш. Тэ. Яагаад ч юм ингээд одоо нутгийнхаа аялгаар ярихаар одоо тэнгэр болсон хайртай аав ээжийнхаа тухай ярьж байгаа. Аав ээжтэйгээ хамт ярьж байгаа юм шиг сонсогч байна уу? Одоо ингээ гэртээ нь очихаар тэдэнгийн хүүхдүүдтэйгээ тэрийг ярьдаг гэхээр өөдөөс нам ингээд ямар гэж яах ингээд зүйлээ сууна. Зүйлхтэй м ямар ингээд бас тэрхүү орондоос ухаад авдаг шүү. Тэгснэ бас көк тэнгэр эднэр ч юм бас одоо яаж одоо зөвлөө одоо ямар аргагүй л гэсэн болоод бас өөртөө зөвөө гэсэн болоод удаа гэсэн удаа тэгээд чимээг уух нь аргалаад өнгөрөөд биш үү. Тэгтэл ер нь одоо биднээсээ нэг сайхан аялгыг одоо ер нь сонсох хэрэгтэй байхгүй. Сонсож хүм болж өсөж төрнөх хэвээр байтлуудаа тэгээд би зэрэг нөгөө зүйлээд анч гэхээр зүйлэг гэж юу гэж байгаа ингээд манай 7 настай бичгэн охин тэгнэ дээдээс. Бид нар ингээд нутгаан аялгаар ярихаар ном арай гоё сонир санагданаа. Яг нэг удаак нэг аав ээжтэйгээ нуулцсан, яг нутагтаа ноччихсан. Яг л тэгэл нэг одоо сая би бас өнгөрсөн жилүүд 2025 онд шүү. Нутагтаа нь очиод бүтэн тойроод ирлээ. Одоо аймгийн төв дээр тоглолоо. Увс аймагт Улаангомдоо тоглоод ирлээ. Тэгэхээр ингээд явхлаар заяа бас манакс байдгаа. Аялга байсан ч одоо биднээсээ хэлдэг нөгөө их сайхан өгмөд нь бүгд байхгүй болчих. Зүгээр л нөгөө аялгал яваад байгаа болохоос ш. Одоо тэгээд би дүүгийн дан буугаад одоо дүү охинтой ярихаар сэмжээ тэгж ш. Гэнтхэн үе адаа гэж орж ирнэ. Тэгээ байхгүй. Бас удаак нөгөө орчин үеийн хэллэг рүүгээ орчих. Тэгэхээр тэр одоо нэг биднээс бас нэг стен өгч явах ш одоо энийгээс хэрэгэмээр амил. Одоо нэг эгчтэр би ингэсэн байхгүй юу? Ууланд нөгөө нэг авирдаг манай баг хамт олон байд юм л. Тэгсэн чи одоо ихээ олон жилийн өмнө 10-аад жилийн өмнө бол тийм. Тэгсэн эгчтэй цуг ажил дээр сууж ирсэн чинь та нар одоо явъя те тэр нутаг тэр уул мууланд авирцгаа гэхдээ удаактайгаа юм яриа сууж байгаа тэлдвэл тэгсэн чинь хажуутгаа харж байсан бас нутгийн ихч болдгийг л харж байсан. Өгч ахш хойлноо дэл гэсэн. Тэгэхээр акад сэнэр санагдана. Тэрийг нам хэдэн жил бодов би. Одоо хүртэл санаанаас гарахгүй штэ. Тэгэхээр тэр хүнээ нутгийн аялга гэдэг зүйл нэг ямар сайхан, ямар их гоё сэтгэл зүрхэнд ингээд бүр үлдчихсэн байдгийн гэж өгч ахш хойлноо дэл гэдэг өгч нь арай гоё яагаад? Нам арай манайхан очи гэдэг оди гэдэг шүү те. Эсгэлэр манай 50-аад ирэх гэж ярьдэн шүү. Удаагт нь хаарууллаа гэдэг. Тий, удаак яалаа. Замдаа явж утгаар нь өгчөөд биш. Хаараад шүү. Хаараад биш замдаа өгчөөд ямар ихэр нөө бусад хүмүүс нь ойлгохтой нам акад ширүүнээр ойлгодог. Бид нар болохоор нөгөө нэг тийм манай нутагч нөгөө уул ус наяндаа нэм шовх уултаа, хүйтэн одоо уур амьсгалтай, их халуун, их хүйтэн хоёр байдаг болохоор яад байлаа. Хүйтэн китэн. Тэгэхээр яадгүй гэхээр одоо нөгөө биднээсийн юу нь яриа нь болохоор тандаа тийм нэг юм ширүүн байдаг. Хүн бухч ах ингэвтэй ярьдаг. Тэгсэн гэрнээ нь ойрсонтэйгээ макад сайн ойлголцоод байдаг. За багадаа нэг бизхтай охин байвт. Нам тэр маш ирнэс одоо зураад унжиддаг. Чашгад унжиддаг гэж ядаж. Эцэгтэй гэхээс нийлүүтэйгээр байг шараж би их шурд амтхаг хүн байл. Шурдагаад. Шурдагаад унжиддаг. Манай ээж тийм их шурд амтхаг хүн байсан. Одоо тэгээд манай нөгөө нэг дуучтар энэ хэлдэг шүү. Манай бэстүүд ирээрээ гэхээр энэ
соёлагч нам арай баялар гомдомхоо юм аа гэх нөгөө халах дүүнэр дэгдэж шүү. Тэгэхээр тэгээ яа гэм шордоогоод нөхөр шордоно гэж яран гэж хийчихээ. Гэт ингэдэг акад шордомтгоо байсан. Манай ээж тийм. Одоо тэгэхээр хараа манай хүүхдүүд нь бүгд тийм шордомтгоо. Юм хэлэхэр гээд ингээд бүтэн үрчигээд тэгээ манай нэг ээж үуч хэлдэг шээ нөө. Азрон ямаран körkün köktөө ямараа муухан өртөө гэсэн сууд юм билээ. Тэгээ яаж нөхөр өхөрч байгаа тэр. Их körkün kökt их муухан уралж ийнэ гэж байгаа царай тэр биш. Шордод хүмүүс наяндан арай шордомхоод. Хоор алга хөвчдөг шээ. Хоор хаалгаад хэвтнэ. Босдгоо нам. Тэгээ яран гэдэг өхөр нэг ингэдэж шүү. Жахаг нэг хэлсэн үг байдаг шүү. Манай дөрөвдөд манай увсынх нэр нь жоохон тийм юм жоохон өгзрөглөө яран гэлээ. Тийм нэг жоохон тийм нэг юрдгар хүмүүс байдаг. Тэгтээ наана юрдгар юм шиг хэрнэ цаанаас сэтгэл нэг сайх юм гэдэг. Тэр үг нэм академи юм байлээ. Одоо ингээл эргүүлээ тойролоод ботхоор яг тийм байдаг ш. Ийм их юм юрдгар юм шиг хэрнэ тийм биш. Хүний үгнээ хариуг нэм акад сайн өгдөг те. Бараг нэм хилцэлдээд байдаг. Тэгсэн хэрнэ цаанаа болохоор их зөөлөн хүмүүс байдаг. Акад зөөлөн хүмүүс байдаг ш. Бас юм байдаг. Хүй тэгэхэд бодчих болох, тэгчих болох. Тийм шүү. Мууган үзүүлчих болох. Паш шандгаар гээл. Паш татаахан тэгж яадаг 10 мөнгөө гээл. Тэгжим одоо яаж өхнэ гээл. Тэгдэж. Одоо тэр тэгээ бочих юм яана. Одоо тэрний нам ардан тэгж бодлого нам хурдлыч одоо тэрнийг тим юм тэгээд өгч хэрэг хөркөм гэдэг ингээд чаавас арталд нэг цэртэ нарахгүй хүнийг ингээ бухаа гаргач гээд арталд нь тэгээ сууж идэж ш. Тэгэхээр одоо манай ахны тийм их гоё цагаан цайлган гэлтэй. Тий. Болж байна л. Одоо жахагийн тэр ямар дуун дээр нөлөөдөж нэ хөргсөө цайлган тэсийн дуун дээр гардаг. Тэсийн дуун дээр гардаг. Цагаан цайлган көөргөн сэтгэлтэй гэдэг. Хөргөн гэдэг шүү. Яг тэртэн байх юм. Байдаг. Нам акад байдаг шүү. Одоо ер нь ганц манай аймаг гэлгүй. Ер нь манай энэ монголчууд нь юун санаж. Их цэцэн хүмүүс санаж л иш муугийн заян завгдгсэн. Бухчээдэг. Тэр залхуугаас завгдмах нь чамаа гэдэг юм гээл. Залхуурдаг хүмүүсийг арай багдаж шин юм. Тийм шүү. Тэгээ одоо манай ээж бол чим ер нь одоо дээр үн хүмүүс одоо тэгж штэ. Намаа биднийг яг ингээд бүгдийн зүрцсэн юугаар хүн хийсэн байв гэдэг юм аавш. Үнэн байлаа штэ. Тэгдэж хой залхуу махан бос ич гэж яддаг шүү. Одоо тэгэхээр ингэж байгаа штэ. Залхуу махан бос ич босод хоолон хийгээд идэв шиг. Яаж яаваа гэхээр улаагаа дахар унаад ирэх нь яана, унжаа дахар болоод ирэх нь яана. Биш улаагаа дахар болоод ирэх нь яана, унжаа дахар унаад ирэх нь яана гэд сууж ахлаар нам босоод наад юмаа хийчээ. Гэ бухуулж агаад бүх юм хийдэг байсан юм шиг бид нар. Тэ? Тийм шүү. Бүтэн ёжтой хэлдэг ажил. Ёжтой хэлдэг. Тэгээд нам их би л мэдгүй яг уу манай ах ихч нар нам акад их цохолж ирсэн байж магадгүй. Тэр том утгыг их бичгэн богнохын юмар хэлж ийнэгүй. Урааж. Нам акад ингээд нам ийм их одоо Монгол юм бодсон бодгоо цаа. Их том философик арт түмэн болохоор яаж ийнэ гэхээр биднийг зүгээр хураагаад нэг үгэнд оруулаад тэр онцгоор ингээд зөөрч зүгээр бидний хүн хийчихсэн. Тэгэхээр бид нэр болохлоор ямар ч яасан бидний үеийнхэн болохлоо бас тэгээд арай сайхан талаас нь ойлгохлоор бид нар зөв хүн байхаас яад юм. Одоо арга байхгүй шүү. Ягаад гэхээр биднийг тэгэж том философор өсгсөн байш. Тэгэхээр одоо бид нар хүүхдүүдтэй тэгж яана гоо шүү. Одоо нам хоолоо нэгдэж, цаагаануудч, кефтдөөч, унтдөөч гээл ингээл нам хүүхдээ нам ард өмнөрөөл нам удаа хүүхдүүд ахаа кайлаад байдаг бид. Аавдан ээждэн тэгчгээж гэдэг. Ям бидний үед ямар тийм байсан. Наашир тулгооч минь дэ боллоо гар хоолон ки усаанаа түлээгаан тат гэд ингэдэг байсан шүү. Тэртнээс тэдрийг сүр олно гэж бас юм байна. Акад бидрийг ингэх зөв өсгсөн байла. Одоо бид нар өөрсдөө хүн хэлцээнгүй бид нар өөрсдөө хүүхдүүдэд одоо нам акад байцаалж шүү. Жалдгалзаад унждаг шүү. Нам акад жалдгалзуулж байна нам арай биш шүү. Хүмүүний эрхлээ урд ард дуран битгээгүйгээ да. Тэгдэж шүү. Нам 5 гитгээ хуурай. 5 гитгээ яагаад да. Бичгээ хуурайлаа да гэж. Одоо манай дээдлийн ах байдаг. Ингэдэг байсан бүр. Ээж мэж хөгснээс мэж. За энэ хүмүүс гардол ш. Нам акад биш. Хоёулаа хурдч дууш гэдэг ш. Би ээж бас тэгж л. Имкаран зуугаад байд юм гэсэн. Энд
Нууцаар надад тэгж яах болох юм. Тэгэхээр би та худлаахаар МК-ын 100-аад байдаг гэсэн би. Чи авч их сахилахгүй хүн байвч. Би их сахилахгүй байгаагүй. Гэхдээ тэрт нь бас бүгд орно аяндан юм байдаг. Бас зам байж. Байлгүй яа гэм базар. Тэрт нь бас 5 магнаас юм авч идмээр санагдсан болох нь. Тэгдэн болох нь ч одоо хүүхэд зам байна. Тэр чинь шикрүзм хулгайлмаар санагдана. Одоо цагаан сар болдог жиш. Тийм шүү. Бага бахт ээж болж мөглөө морьтой туугаарал чихэр мөхөр авчираад авдартаа хийчихдэг. Наамаарай. Хулгайлж идээд байж нам бүтэн дуусчихдаг. Нэмэлт чихэр авна гэсэн явж идэж ээж. Нэмж авдагсан. Тэггүй болохоор бүгдийн нам яа дуусгадгаа арайч дуусгахгүй л гэхдээ болж нам бүтэн талаас нь доошлоод ажиллаж. Өтөг өсөн битгийн төвөд ичсэн. Тавгийн өнгөтхөө дуусгачихад айтна гэснэ. Би туу гуйраалаа хийчих гэж бодсон ши. Тавг гуйраалаад байна л гэдэг байсан юм да. Тэгсэн чи нөгөө манай дээдлийн ах би чамд нэг хөөрхөн түүх ярил. Миний дээдлийн ах очоод одоо надаас дэш 3 дэш ш. Тэгсэн чинь ингэдэг Монгол хэд юм л одоо иргэний нисгийн ерөнхий газарт ажилладаг хүн ах байд. Тэгсэн манай ах л тэгдэн. Жоо ховдөг талдан тэр. Тэгэл баг багт нэгэл манайх чинь 8 байлаа. 8 хүүхдтэй айл юм одоо манай ах нэг хэлээч адгийн өх биш би. Тэгсэн чинь л одоо миний дээдлийн их ах бид гуруулаа нам дандаа л нөгөө команданд явж яддаг ш. Гэрэн цэвэрлэл хоолон аяг тавгаа нуга тавир цэвэрлэл гэж яддаг ш. Тэгсэн чинь оройд ирэхээр л манайх хэлд. Хоолныхоо шөлийг нэмчихэл гэж яддаг юм. Энэ хоол нь чи яаж цад димэл гэж яддаг арай хөхтэй. Тэгээд нэг өдөр тэгжсэн чинь манай ээжийн ажлын газрынх нь ирдэг болтгол. Тэгээ ирдэг болсон чинь манай тэр ах жоохон бичиг хувдаг болохоор аанда нөгөө нэг тав хөөрэлдэг гэж. За мөнгө шаа над тавгаан бичгэн аятаа байлгаж яаж тэгээд ээж чинь манай ээж чинь чанга хүн байсан юм чинь. Тэгсэн чинь жаал гэж байна. Тэгэл нөгөө манай ээжийн ажлын газрын ТМС-ийн ах эгчнэр ТМС-ийн ажлын газрын хүмүүс нь ороод гараад ТМС гэдэг байсан л одоо нөгөө коллеж шүү. Тий. Тэгээд ороо гараад явлаа. Манайхан зааж малтан ороонд айл өглөөс нэг хэвд айлаа тийм болдیں۔ Тэгсэн чинь гарын усных нь араар манай мөнгө шиг хэлсэн байхгүй. За ээстэн одоо идэ цадаад ав гэсэн чинь цаач ядлаа вэ гэсэн. Хөөс нэг кэзэн цаачд өвч гэсэн чинь аль хэд ном жүлчихсэн биш үү гэсэн боосоос. Тэрийг манай гэрийнхэн нам арай олон жил хэлсэн. Одоо манай ах зүг өгшгөн байгаа шүү дээ. Мэдээч хэрэг одоо хөгшин чигсдээ одоо бид нар тийм ээ одоо ингэж явах ярихаар л ээж битгий тийм болоо юм яриад байвал одоо энэ арих ичдэг билээ одоо одоо гişin одоо нэг энэ соёлоо нөө мошгүй юм ярьлаа гэж одоо ичдэг одоо яг ичилэг баг насны дурсамж гоё биш үү тийм болох юм тий манай цагаан сар ярихаар арай гоё юм а одоо ингээд цагаан сар ярьсан чинь нэр хоёулаа цагаан сар ярихаар арай гоё юм санаж тийм шүү хараач ингэдэг байсан юм одоо цагаан сар болохоор манай ээж нам жил болгон мөл аавд шин дээл ойж өгдөг. Нам өөрийгөө мартаад дандаа манай аавд шин дээл ойж өгдөг. Би хамаагүй. Манай ээж чинь ингээд нэг тийм ингээд нэг айгуу тийм нэг юм хохирч өгтэй. Хүн шооч өгтэй одоо төв халахаар болохоор шооч өгтэй. Манайхаар болохоор их хохирч хүн байсан л. Тэгэл ингээд юм ярихаар л тэгдэг. Тэгээд тэгсэн хэрнээ ерөөсөө ингээд уртхаа нам ста жинхэнэ жин битэл хийдэг хүн байсан манай ээж чинь. Тэгээд дээлмэл ста их сайхан уйдаг. Тэгээд уйж байгаа л хэлдэм билээ л чаавс. Нам ингэсэн бол нэг юм тар мөрөг илгээд хайчихвал гээл ингээд эргээд хардаг. Тэгээд харахаар нам акад гоё оччихсан байдаг. Азруу хажууд нь би одоо 15 6 та бичгэн охин байгаад нэг намын товч шилв хаддаг гэж үгэн хэлж байдаг шүү. Тийм шүү. Одоо тэр олж юм гэлээ шинийн аяндан ажил дууснах юм шиг хийсээрээ одоо маргааш болж юм гэлээ шинэ болдгсон. Настай хүмүүсүүд айлын ээж нэрлэл шүү тий. Тэр юу яагаад урт цайтал нөгөө аавын дээлэг гоё хондог байсан. Тийм. Урт цайжах нь одоо аавын дээл бэлэн болдог ээж үчгээ хажуулаад босоод тэгээ чаавс минь сүү цайгаа өргөө явдаг. За бид нар би чинь хөвгтө их хвчлээ одоо манай хэгчнэр болж хот хүрээ явжчихсан сургууль соёлгоогоо явжчихсан. Би чинь одоо 16 дулааг хүртлээ аав ээжтэйгээ хамт байгаад бас л хот хүрээ явдаг шүү. Тэгээ тэр хугацаанд чинь бид нар яадаг байсан гэж. За би нэг 13-аас нэг 17 хүртлээ баг аав ээжтэйгээ ингээд байсан нэг 4-5 жил надад бол хэвээр үлгэр шиг сайхан дурсамж үлдээсэн. Тэр сайхан онжилээд би мартдаг байхгүй. Тэгэхээр яадаг гэж одоо аав ээж хоёр нам ингээд юу яадаг.
Яг цагаан сар болдог бүүз ваншаан буудаг. Хүн сайн гаргадаг. Тэгээд одоо манайхан тэр Орсо гэдэг газар байлвал одоо аймгийн төвөөс дээшээ нэг 20 км газар байсан юм. Манайх тэгээд тэнд нэг 50 га талбайтай өвс хаддаг, тарай тарьдаг, өвс тарьдаг, тарай тарьдаг, ногоо тарьдаг ийм аж ахуйч айл байлуу. За тэгсэн чинь одоо цагаан сарын ярихлаар яагаад ярьж гэнэ вэ? Яагаад тэр бүх юм санаанд ордгоо гэхээр манай аав чинь нэг одоо манайхс чинь яндэр засна гэж юм байдаг шүү. Тийм шүү. Тэгдэж шүү. Яндрын засдаг. Тэгээд өглөө болохоор нөгөө айлын эхнэр хүн тэр яндэр дээр гардаг ба. Тийм шүү. Айлын эхнэр хүн гардаг, тэрнээс бусд нь гардаг. За тэгээд аавтайгаа хамт яндэр дээр гараад 70 4 өндөр чанаад. Тэгээд тэрийгээ нөгөө галдаа нүргээд тэгээ яндэр дээр нь мөргээд ёслоод орж ирдэг. Тэгээд нөгөө цөök хайрхан, такмоо хайрхан гээл ном арай гоё тэр бүх зулаг дээжээ нүргээд, цайс үгээ нүргээд тэр цаг үе аавынхаа артал тэгээд ингээд стажинк нөгөө дэгдэхэ шиг аавгаа дагаад тэр яндэр тойрчсэн тэр өвлийн тэр тисгэм жавар дунд тэр арай гоё санагдчихна. Нүдхийн дотроос гардаггүй байдаг. Хамгийн сайхан цаг үе тэр л байж. Гоё шүү тий. Тэгээ ороод ирэхээр л тэгэл тэр цагаан сар нам ингээл өвөгч гсэн сайхан тэр цагаан бүр ууцаан тавьчихсан. Тэгээд нөгөө алхтмалаа гээд шаянда. Тийм шүү. Алхтмал манай алхтмал хийнэ гэж нам ан хийд хүн байсан. Алхтмалаа манай аав цагаан сарын боо өөрөн хийдэг ус. Өөрөн чандаг, ууцаан өөрөн чандаг, цагаан сарын боовоо өөрөн хийдэг. Би болохоор хажууд нь өстө жинхэнэ нөгөө жижиг туслахаар ажилладаг байсан. Тэгээд аав ээж бидэн гурав тун бөвтөнж за тэгэл нэг 10 цаг гээл одоо тэгээ яа тийм цагаан суруулаа гэдэг ямар хашаатаа малан тэр чигтээ хайчихна гэх юм биш. Тэгээд минь босч яваад гурвуулн бөвтнүүд юм зоолгочгаад буцаад гараад нөгөө манайх чинь бас бараг 50 60 төгрөгтэй байсан. Бүгдийг нөгөө амбарт оруулдаг. Гарч яваад одоо көкрөөдөө бүгдийг гаргаад мал хараа янзлаад малынхаа хашаа хороогон цэгцэлчгээд. Шиний нэгэн болж байгаа нөхрөө ямар бас шээсийг нь хайчихна гэх юм биш. Андан тэгээд бүх ажлаа хийгээд дуусаад гараа орж ирэхэд яг ах ихч нар орж ир таардаг. Аймагаас ирж явдаг. Арай гой цагаан сар байсан. Мартагдчихгүй сар шин цагаа чинь тэндэл байж. Одоо энэ цагаан сараа нь бас ингэж сайн цагаан сараар нь аав ээж дээрээ ноцгааж ятна. Залуу айл гэлгүй цагаан сараа хийжээс хатна гэж та нэг гоё хэлээд. Нам одоо боддоо штэ. Одоо саяхнаа хүртэл одоо манай тэр дүү болж манай том ихч байна. За тэгээд одоо цөөрч байна лөө хүмүүний амьдралд одоо жаргал зовлон ээлжилдэг шүү. Тэгэхээр одоо би 8 өлөө байсан 5 өлөө л тлээ. За тэгээд одоо ингэж эргүүлээд халаахлаа бас их мухад тэр шадаг байж залуу байхдаа. Одоо яг тэр цаг үеийн яасан гэсэн чинь одоо нөгөө нэг юм за нэг 25-аас 35 орчимдаа л хэл мэдгүй их академид байсан байваа би ч одоо хүн залуу насны агомог гэдэг чинь тийм байдсан болов уу гэж харж байгаа юм. Одоо эргүүлэл утгалал гоо тэгдгөө ажиг гэж бодогддог бас цаг үе юм. Тэгэхээр одоо өстө жинхэнэ дүүнэртаа гэж захиж хэлэхэд цагаан сар гэдэг ном шин цагаан гэдэгт ном акад сайхан баяр байсан юм санжээ дүүнэр минь. За тэгээ дээрэс нь ээжээ аваагаа амьд дээр нь баярлуулад за тэр одоо хүмүүс бас их гоё болчихч акад болчихч. Тэгэхээр манай аксас тийм байдаг болов гэж бодож байна. Хэцүү. Заримдаа нэг одоо их одоо ойноо цаг үеэр ярахаар их сорилт хэрдэг байсан юм байна. Тэгтэл тэр цаг үеэ бид нар мэддгөө байж. Гой сайхан гэдгээ мэдэрдгөө байж. Тэгэхээр одоо яаж ийнө гэхэлэр одоо аав ээжигээ амьд дээр нь цагаан сар хийдэг гэхээр хүү тэр бууз ваншиг нь буулцаад л одоо би ээжийнхаа бууз ваншиг одоо бараг л миний ээжи одоо тэнгэр болоод дулаан жил болж байна л. Тэгэхээр ингээд бодглохлоор одоо яах вэ? Ер нь шинэ цагаан сар болохоор акад их бодогдно. Заримдаа нэг эвгөө мэдрэмж төрдөг хэцүү. Тэгсэн ч гэсэн ягаад гэхээр над хэвдээ ингэж харамсаж суулгоогоор одоо миний одоо байгаа хүмүүс маань болохоор ном хайртай аав ээжигээ акад сайхан баярлуулж яж болох үцээ. Тэр чинь их дурсамж болоод үлдэх юм байвэ гэж л захимаар байна. Тэгээ яаж ийнө гэхээр нөгөө юунд төртгөө гэхээр бид нар ингэдэм байлаа. Одоо өөрсдөө ажилтаа. Өөрсдөө ажилтаа. За тэгээ дээрэс нь юу яадаг. Тэр нэг чааваас нэг хэдэн бичгэн бууз ваншин боож өгөхтэй. Нэг хэдэн бэлгийн бэлтгэхтэй. Нэг учаад нэг хэдэн
Ишгэ чаавс муу ээжимэнд кепсторож гэж ямарх юм байх уу? Чаавс тэрийг нэг өнгөрцөг капта гэрэн жижигхэн бичгэн гэрэн цэвэрлэхтэн л арай их хацаанд авдаг байж. Яатха базруу тэгч хэрэггүй байваа гэж л одоо захимаар байна. Ном их юм хийчихсэн гэвтэй. Хийчихсэн гэвтэй. Кен ялрахчих юм базруу байна. Кэшгэн хийчихсэн гэвтэй. Тэс гардаг байсан байлаа. За та анхны дуугаан хизээ гаргаж явдаг гэдэг нь. За одоо ном анхны дуу гэж би 2003 онд нэг юм хөгжилтэй нэрээ урлагийн төвх гэсэн чинь Макад нэг юм санаанд дурлал. Одоо энэ хүн хүндээ хайртай юу гэдэг өөд шүү. Тэрийг анх оюутан болоод нам их гөгсаад баярлаад нам анхны дутаг болдог чих кэвтер. Тэгсэн чинь удааныхаар нөгөө нэг cover гэдэг юм. Нэг coverла чаавас оюутан нэгдүгээр курсын оюутан нам көрө дүүлжид шүү. Академи фонограмын хийлэгч гэсэн нам акад. Тэгээд дуулсан чи байдгүй. Нөгөө нутгийн аялгаар шруулж өгдөг. Күн даалгаа дуулаа хийч. Одоо хүртэл тэр яг тэр аялга байдсан л нам арай шухта. Тэгээд тэрийг одоо манай сойсын ангийнхан үеийнхэн гэлдэ чимбо хин эрдэнэ туглаг энтер хэлсэн нэж чимболор ялангуяа макаач болж идэв ш. Күндэгаар юу байна манай найз гэл инээдэг. Яг хүмүүс нар халах хүмүүс чинь макаа тэр чинь мэддэгдэв санаж. Тэгээд нэг дуулчихсан түүх байдیں۔ За эхний нэг юм cover дуу тэгж гараад тэр тэгээ болсон. За дараа чин дуу болохоор андаа нөгөө та бидний сайн мэддэг дуулмаар аавч ферм биш. За тэр дуулмаар аавч ферм гэдэг түүх ямар юм гэхээр одоо манай энэ отхон жимээгээс сайн уу? Тийм шүү. Дуучин. Монгол Улсын цилиндргүй ажилтан. Тэр охинд нь академи миний одоо унган багын найз шүү. Нусан багын бас найз шүү. Тэгээ яасан гэхлээр тэр бит хоёр аяндаа манай тэр чинь их олон шитдэг юм шүү. Сэтгүүлч, хуйлч. За тэгээ дээрэс нь одоо дүүчин болчихсон дүүж юм. За татан намсэн шидэн дүрцэн окой биш үү? Сижиг окой биш гэдэг шиг. За тэгээ тэр иттэй биш юм. Эндэтэн гэрэлцээд нам акад. Тэгсэн тэр окей яасан гэхлээр ит хоёр аяндаа л нөгөө оюутан вичг ногтоод. Тэгсэн манай хүмүүн аяндаа дээдсийн хүрээлэн сонинд сэтгүүлч байсан. Тэгэл хоёул нэг найзан жаваас ярилцлага амнуу гээл. Тэгээ хоёлын ярилцлага аваад дуусчаал юм яриа дуусчгаал суужсэн чинь хүй соёлаа л гинэ. Яаваа гэсэн чинь найз нэг ийм гоё дуу байна гэ. Тэгэд энэ дуулмаар аавч хоёрыг надад аялаад. Миний найз энийг дуулчих гээд. Хүй наа чи ямар гоё дуу вэ гэд. Тэгээ бит хоёр анх манай чимгөөлж гисэн л дуулмаар ишээ аавд очмор болох юм гараад дараа нь дуулмаар аавч хоёр гарсан шүү. За аавд очмор болох юм ягаад ямар төвхтэм гэж одоо манай аавыг отхолоор одоо бас одоо мэдэх нэг нь мэднэ л үү. Цагаандаа гээд Увс аймгийн давс цумын харьяат ийм сайхан буурал байсан. Стгор баазд ажилладаг гагнуурч нь хийж ясна ийм сайхан гөгшин байсан юм уу? Асар их хөдөлмөрч хүн байсан. Тэгээ миний аав тэнгэр уулаад за үзэн тэр чин 3 он гэдэг чинь миний аав чинь 90 онд өөд болсон байт. 11 сарын 1-нд. Тэгээд тэр наавга өөд болоод 3-4 жилийн дараа л одоо манай ихч одоо өмгөөлөгч, хуйлч Алтан заяа гэдэг нэг сайхан мөсгөө байгаа. За сайхан сэвгэр гэж ярьд юм болов. Тэгэхээр тэр ихч маань анх Монгол Улсын соёлын гайд сэтгэлтэн Нимбогийн баян мөнх тогтхын сэрод гэдэг энэ хоёр сайхан уран бүтээлчд захиалга өгөөд хайртай аавынхаа гэгээн дурсгал зориулаад аавдаа очмоор болох юмаа гэдэг дуу гарчээлээ. Тэгээд одоо манай ажил дээр ирээд баян мөнх яруу найрагч ирээд за аавынхаа одоо тийм ээ ямар хүн байсан гэдэг талаар нь яриулаад тэгээд яг манай аавд зориулсан тэр тухайн шүлгийг яг сэтэл санаа авч байгаад бичүүлээд ингээд ийм их сайхан төвхтэй дуу болж ирсэн. За тэгээд тэр дуу маань одоо хүртэл ингээд амьдраад одоо чинь яврам газар байна. 23 жил болчихсон юм шиг. Хөө цаг хугацаа бас хурд юм аа. Тэгэхээр одоо нөгөө би мэдэж байна. Кассетэн дээр сонсдог гэсэн шүү. Харин тийм гинэ тийм шүү. Одоо жинкнээс одоо тэгэхээр та нар одоо би энэ тийм нөгөө телевиз радио биш нөгөө телевиз ярьсан дөрхөө өөдөөс таны дуу сонсож өслөг өгөхөргүй тэгэнгэрээ. Одоо тийм кит дуу гэж гисэн юм жижигхэн кассетнууд ирдэгээс юм л ингээл дуучнаа зургийг ингээд жижигхэн боринкоор толгойг тавьчихсан юм тийм. Толгойг боринкоор тавьчихсан. Кит дуу 2000 тэд мэд гэж гисэн. Тэрнээс нь сонгож агаал авдаг шээ. Тэгэл кассет масэдэн тасарчлаад ирэтэн за ингэднэ.
шар савгаар наана, шүлсараа наахлаа гэмгүй бас. Бүтэн сонсдог шүү. Жээ. Залхуураад зангидчихлаа тэртэн зангидан дээр нэрэд зогсчихдаг. Тэглээ гаргаж ирж байгаа мөн ингэж зөөрүүлж байгаа хийчихлаа явждаг. Тэгээд тэрэн дээрт нь бүтэн аамгүр явуулж бас FMS дуу хураалгаж авчирдаг бас байсан болно ш. Тэгдэг байсан. Одоо тэгэл сонсохоор одоо яг тэгж анхны дуунууд тэгж гарчаасан. За тэгээд тэр үед нөгөө за манай Дэги оюума хин танай ангийнхан тэд ямар дуучид байсан? Манай үеийнхэн гэхээр чин ангийнхан болохоор одоо энэ ардын жишг ганц зэрэг ах. За тэгээд хэн байна? Одоо нэг эгчтэй хоёр гიშгээс юм шүү. Тийм шүү. Тэрнээ дүү гიშгэ. Одоо гიშг дэлгэр. Тэр манай анги байсан биш. Оо зэ. Тий. Бид нар чинь яг нэг анги. Тэгээд одоо ер нь бол яг зөвөр олон одоо яг л уран бүтээл хийж байгаа тэднээс болохоос ш юуны одоо чуулгуудад ажиллаж байгаа хүмүүс байна л. Тий. Одоо тэгээд хамгийн сүүлд чи 2007 он гэдэг чи одоо хэдэн жил болчихсон юм бэ? Бас 13 4 жил болцсон юм. Их сургууль төгссөн. 20 жил болчихшгүй. Хүү азар байна. Одоо нам ямаараа цаг хугацаа өнгөрч чадсан юм. Одоо нь бараг чочмор хэмжээнд очсон юм биш үү? Ям би саяхан л хүнчтэй өргөж залуу гэж одоо тийм байл гэж ахаар яаж ийна. За яг хуу одоо юу гэдэм тэр чинь одоо нэг залуу нас гэ одоо нэг амар өчргөө хөгшөрчсөйг байтаа нэг самган гэвтим ярьж баяраад бас арай болохгүй маа тий. Яг хуу ер нь өстой жинхэнэ нөгөө нэг нусан байгаа яг гэдэг шиг л нуска байх үедээ л ямар ч байсан юм хийж л явсан байна гэж бодож шít. Одоо болохоор нөгөө нэг ид жигдэрчсэн за жинхэнэ нөгөө нэг туршлагатай болчихсон. Ийм цаг үед ирсэн байвал гэж бодож байна л. Одоо тоглолтын хаана хийдэг вэ? Энэ танаа гэдэх тоглолт нь болдог яах юм? За одоо эгч нам наа чинь юу яаж идэв шүү. Эгч нь гэдэг юм адан гэдэг шүү. Адан одоо 2008 онд анхны тоглолтоо Монгол бүхий урганд хийжсэн. 11 онд хийжсэн. 14 онд хийжсэн. За тэгээд тэрнээс хойш 14 онд хамгийн сүүлд тоглолтоо хийгээд тэгээд өвс ховдоор бүтэн 60 хоногийн аялын тоглолт хийгээд бүтэн гэж ярьдуулсан шүү. Тэгэж ирээд тэгээд бас сайхан ээжийн өргөн гүйцэтгээд. За тэгээ хажуугаар нь бас төрийн банкнд маркетинг олон нийтэд харилцах газар нь ажиллаад. Оо зэ. Тэгээ бүтэн 7-8 жил тэгж яваад тэгээд яг урлагаас одоо бүр амар хөндөрн гихэнч хаашаа юм бэ? Ямар ч байсан 2018 онд би чинь хамгийн сүүлд нутагтаа бас очиж тоглосон байлаа. Тэрийг бас марцчихсан өө явж ирсэн байв ш. 2018 онд тоглоод аймгийн бүхий өргөөг 6 сарын 1-нд тоглосон юм бэ. Тэгээд 6 сарын 1-нд тоглоод аймгийн бүхий өргөөг нэг сайн дүүргэж аваад тэгээд ирээд Көрк сайхан офисын ажилтан болов ш Көрк. Тэгээд урд нь ч бас яах вэ нөгөө нэг эгч нь адилхан нөгөө эрх зүйч нотраач гэдэг мэрэгчлэлтэй байсан болохоор бас эгчтэйгээ хамтдаа ажиллаж байлвал. Тэгээд ингээд дундуур нь ингээд ийм ажил хийж яваад за яг аль биесээр болж 18 оноос хойшоо ер нь урлагаас бичхэн завсарлсан юм байв. Энэ удаагийн тоглолт болохоор ямар ч байсан нэг ийм мөнгө соёлны эргээд ирлээ гэсэн ийм одоо урлагтай эргээ ирсэн онцлогтой тоглолт болж байна. За миний тоглолтод Монгол Улсын гавьяач жүжигчин Лодон Банзрагч. За Монгол Улсын гавьяач жүжигчин Баруун Монгол Ардын дууч Жаргалын Эрдэнэ далаа. За тэгээд Монгол Улсын соёлын тэргүүний ажилтан Иремэдийн Дэлгэрмаа. За Монгол Улсын соёлын тэргүүний ажилтан одоо Цэнгэр тэнгэрийн орны одоо өшөлгийн зохиолч та Ус 97-гийн төгсөж одоо Ус 97 гэж манай төгсөлтөн шүү. Тэгээ одоо Ус 97 бас манай Дэлгэрмаа профессор хоёр маань оролцож байна ээ. За тэгээд зүрх цэндэгээд бас манай нутгийн өвн бас давхар хөтөлтөөг. За Монгол Улсын соёлын тэргүүний ажилтан одоо миний нусан байгаа найз одоо хайртай найз минь Сэрсэн дэмд Отхон чимэг гэдэг одоо эрэгтэйг нь төрүүлж хэлхээс одоо Отхон чимэг Сэрсэн дэмд хоёр маань оролцснаа. За ингээд ийм баг бүрэлдэхүүнтэй тоглолт. Юу гэж одоо нэм баяраа хэлэх марччихсгүй. Тэнгэр удаа шурд дагаад гөө дуулдаг манай дуулчин биш үү? Манай давстын залуу. Одоо яана тэр ном шурд дагаад үнч чим яана. Тэгдэж. Нэм баяр Монгол Улсын соёлын тэргүүний ажилтан Улс аймгийн давс цумын харьяат одоо мундаг сайхан театр нэм баяр дуучин байна. Оролцож байна ээ. Тэгээд ийм сайхан тоглолт болдог гэж байна. Одоо манакс күрээд ирцгаатай. Урилга залгаан хэлж байна тоо. Урилга залгаан хэлж байна. 2026 оны 2 сарын 26-нд энэ бас их
сони юм аа. 2026 гэж баг болж байна. Яг ийм их учрах холбогдолтой өдөр болж байна. Тэгээд шинийн 9-нд. Ийм сайхан өдөр бас тоглож байна. Тэгэхээр манай нутгийн уурлууд одоо ер нь их сайхан. Ер нь плед бол одоо ер нь 100-ны 70% орцсон явж байна. Одоо 30% илдлээ. Авцгаа төөн. Гэдэг бол гэдэм боллоо тийм ээ. За та нэг нөгөө түрүү ярьсан дуунаас нэг жоохон аялаад өгöd. Аль ямар дуунаас дуулсан? Авдан очмаар алмаар гэдгийн дуул юу? Сайны сурагтай явхад минь магнай тэний бахайсаад сахалт айлын өвөдөө намагаал магтахаа минь үлтэй нартай хорвогийн тост шаргалан хуучаан үрэлгэсэн сэтгэл тань түшиж дандаа явдагда дэжсэн цайгаа ярлуугүй ахачдсан дэлхийд ганцхан авада очмоор дандаа болох юм аа дэлхийд ганцхан авада очмоор дандаа болох юм аа би бүхэн мэд шүү. Цаарна эндан тоодон жаахан наснасаа гээд явд шүү. Мэдиш. Йоо, сая нөгөө одоо ковскөл яваад ирсэн чинь бас бичгээ ханаад дарлуулчихжээ. Хоолоо жоохон ирвгээд байна бас наач нь. Түн бас нэг болж өгөлөө л байна. За одоо хоёулаа хамт дуулъя гэж. Хамт дуулал ямар аваатан. Эн чинь бас ингээд дөжгэлчээд болно. Гоё шүү. Би нам надад болж энэ нийтийн дуунуудаас мэддэг хүн гэж нэг ч байхгүй. Ямар хөрки. Бүгд тийм ээ. Гоё шүү. Одоо би ингэж боддоо штэ их чинь. Одоо их чинь гэдэг юм. Одоо яг уу айдаа энэ цаг үед хараач. Одоо биднээс ийгээд сууж байгаа нь ингээд нэг цаг үеийн дурсамж. Энэ хорвоод илхэ тэр чигтэй нь одоо кизэ хөкөмитк орчлон амьдарч байна биднээс. Би ийм одоо энэ амьдралаас одоо их сайхан зүйлийг яаж яануу гэхлээр энэ анс жаргалыг л хүн ингээд цаг хорон мөчүүрээр нь мэдэрч явах хэрэгтэй гэж боддог. Тэгэхээр яаж яануу гэхлээр одоо чи битэр ийгээд яриас хүйж яадаг нь 10 жилийн дараа 20 жилийн дараа чи битэр дурсамж болоод ирдэнэ. Көн. Одоо энэ ном арай залуу байж арай гоё байж тэгж гоё гэд үлддэг цаг үе биш үү тийм ээ. Халаахлаа арай гоё юм гэдэг тий. Тэгэхээр энэ цаг үе тийм сайхан юмыг л бид нар дурсаж үлдэх ёстой байж байгаа энэ мөчүүрээ бид нар үнэлэх ёстой л гэж бодож байна. Миний ерөөсөө одоо хорвоо дэлхийг хардаг нүд одоо тэгж өөрчлөгдсөн байна. Ягаад гэхлээр одоо ингээл нам бухаал буцлал үйтрал яваад байж чадна штэ. Кенжтэйг чаддаг шүү. Нам бас л нуудаг нэмна хорвогийн хамаг муухааг нь хардаг л нүдтэй байж нам. Түн яаж чих сайхан явд юм. Чихчилгэр явдаг арга байхгүй шүү. Тийм шүү. Тэгэхээр яадгүй гэхлээр хүн одоо хорвогийн сайн сайхныг хардаг нүдтэй байж сайхан байх уу за. Хүмүүнээ сайныг олж хардаг сонсдог чихтэй байж сайхан байх уу за. Одоо адагийнх нь одоо баримталж явдаг ер нь амьдралын тгүү зарчим дотор энэ ер нь акад том байр суурь эзэлдэг. Болж л өгчин би ном халиваа юмд их одоо яран гэдэг юм одоо манайхаар ярихаар яран гэж ярьд юм болоо. Би бол ч их өөдрөг байхыг хүсдэг хүн. Тэгээд ер нь чихчилгэр явахыг хүсдэг. Одоо амтэн хүмүүнээ аль болж өгчм болж байгаа акад сайхан талыг хардаг гэж их хизээдэг. Тэгээд юм болохлаа л одоо комтэй бас дэжигдэг гэж үздэг. Дэжиганыг байхлаар болоод байд юм болов уу гэж боддог. Тэгэхээр зарим хүмүүс энэ ямаараа нэг тийм одоо явран гэдэг юм одоо тийм яаран болоо гэж харж яаж магадгүй л
би нам акад одоо тэр ямар гэдэг нэг их санаатай биш гэдэг шиг одоо тийм нам их адад нам тийм бодол байдгүй ш. Уулздаг хөтлөл хүмнээ сайн сайхныг л хайлаачих хичээж өгдөг юм болт. Үлээ урлаад сухара үлгэрийн дагнан ээж минь дуугаад инэхлээрээ дулаан наран ээж минь дуучин охин чин дондойраад дуулмаар авэж минь дуучин охин чин дондойраад дуулмаар авэж минь. За тоглолтын сайхан болох болтгоо. Баярлалаа. Тэгээд та бүхэнд ном акад их амжилтыг хүснэ лөө. Тэгээд энэ аялгаар нь дэжгэлтэй гэдэг нэвтрүүлэг маань одоо тэгээд урт настай байг. Арай гоё газар орж ирлээ. Энэ биднээс энэ их сайхан яриа хөрөг энэ хүртэл дамжуулж гисэн. Энэ ямар кафе вэ? Өглөөний галт тэр гэж. Өглөөний галт тэр гэсэн энэ сайхан одоо кафений хамт олонд ном акад их баярлалаа гэж хэлье. Одоо тэгэхээр одоо нэг яг уран бүтээлч нөгөө өөр яриагаар ярьж болно л. Би зүгэн муу бид шүү гэдэг гэвтэй. Хаана хэлээ зааж үгүй та. Оо энэ байлээ. Манакс ирцгаажат энэ харин чинь халаагч нам арай гоё юм. Тэгээ энэ арай амархан андуудын яг урталд байна ээ. Одоо манаа нүтгэр болох төр зүгээ мэдгүй гэхээр эн чинь манаа нүтгэр болохоор баг хаараа халаачих юм бэ. За одоо болохлаа. Эн чинь баруун талд юм шүү. Баруун бүдгүй. Баруун бид нь л байд юм байваа. Тэгэхээр одоо андуудын баруун бид байна л гэдээ ойлгочихар болно.